сайн байцгаана уу? Хаягдлаар хийгдсэн байгаль дэлтэй саван за интеграц хичээлийг танилцуулж байна. За интеграц хичээлийг биологийн багш Бачулан, химийн багш Инхмаа, технологийн багш Ухаан Жаргал нар хамтран хийлээ. Амьтны гаралтай өв тосыг дахин ашиглах, саван хийх үйл ажиллагааг хим биолог, дизайн технологи зэрэг хичээлүүдтэй интеграцлах нь STEM боловсролын шилдэг жишээ гэж үзсэн. За энэ нь бол сургалтын бүтээл сэтгэлгээ, шинжлэх ухааны мэдлэг, гарын ур чадварыг хослуулан туршилт бодит хэрэглээтэй төслийн ажил болно гэж үзээд дараах зорилгын өрөөнд бол интеграц хичээлийг бол хийсэн. За үүнд бол химийн урвалын савангийн нийлэгжилтийг ойлгуулъя. Байгаль орчны асуудлыг танин мэдүүлэх, мөн доктортой хэрэглээ дахин ашиглахыг бол ойлгуулах, гар урлын бүтээл хийх зэрэг зорилгын өрөөнд хийгдлээ. За интеграц хичээлийн хичээл буюу оновчтой төлөвлөлт ба хичээл хоорондын уялдаа холбоо нь маш олон давуу талтай. За суралцагч асуудалтай тулгараад асуудлыг шийдвэрлэж явагддгаараа тухайн хичээлийн маань онцлог байдаг. За ингээд асуудалтай тулгараад шийдвэрлэж явах явцдаа хүүхэд 21-р зууны чадваруудыг, мөн технологийн интеграцийг суралцгын төвтэй арга зүй, бод тэмдэглэлийн асуудлуудтай холбож явагдгаараа энэ хичээлийн давуу тал гэж бидний хувьд бол үзсэн. За ингээд судалгаад хичээлдээ дараах интеграцлыг бол хийсэн. Агуулгын интеграцлал, мөн арга зүйн интеграцлал, чадварын интеграцлал буюу STEM интеграцлыг бол оруулж өгсөн байгаа. За байгалийн полимер буюу түүний ангиллал өөх тосны ангиллал гэдэг сэдвүүрээ өөх тосыг бол авсан. За хүнсний бүтээгдэхүүн дэх шин тижэл буюу өөх тос маань дотроо транс өөх тос, хансан өөх тос, ханаагүй өөх тос гэх мэтлэн байдаг. За эднэрийгээ бид нэр сурагчдын хувьд бол ялгуулад ялгасныгаа мозаик аппликейшн ашиглаж бичлэгийг бол харуулаад хүүхдүүдийн энэ химийн холбоог ойлгох ойлголтыг нь төсөөллийг нь бол оруулж өгсөн байгаа. За эндээс хүүхдүүд маань арай илүү бодитоор яаж хэрхэн холбогдож байгаа, хансан ханаагүй хэсэг нь хаана байх боломжтой гэх мэтлэн арай илүү ойлголтуудыг бол авах боломжтой учраас мозаик платформ ашиглаад хичээл сургалтанд оруулсан. Мөн мозаик платформ байгаа тоглоомыг ашиглаад хүүхдүүдийг нүүрс төрөгч, ус төрөгч, хүчил төрөгчийг хэрхэн яаж ялгах вэ? Ямар өнгөөр будах боломжтой вэ гэдгийг бас харуулж өгсөн.
За ингээд одоо хичээлийн судалгаагаа хийсэн. За хичээлийн судалгаан дээр 11-р ангийн хим ба биологи судалгааны за байгалийн полимер буюу өөх төсний хаягдал нь за байгальд одоо хэрхэн нөлөөлж байгааг судлан за амьдрал дээрх хэрэглээний тулгуурлан туршилтаар хичээлийн шинэ мэдлэг олох боломжтой байна гэж үзсэн. За энэхүү хичээлийг дизайн технологийн судалгааны бүтээгдэхүүн зохион бүтээх бас хав баглаа бодол сэдвтэй уялдвал за цаашлаад бүтээгдэхүүний сав баглаа бодол, дизайнд анхааран сурагчдын хэрэгцээ сонирхол нийцүүлэн амьдрал үйл ажиллагаанд ашиглах санаануудыг дэвшүүлэхээр одоо бэлтгэж шийдсэн байгаа. Хамаг хичээл хоорондын интеграцийн одоо төлөвлөгөөг за өөр бусад одоо савнтай холбоотой сэдвээр хийх одоо аргыг бас судалж үзсэн. За био задрал ба савнгийн нөлөө, за мөн ариун цэвэр ба халдвар төвчин сэдвийн өрөөнд бол одоо STEM боловсрол буюу интеграц хичээлийг заах бас боломжтой юм байна гэж бас харж байгаа. За савн чухал буюу за өөх тосны талаар хичээл орохдоо эхлээд өөх тос одоо гэж юу вэ? За мөн одоо макромолекулд нийтлэл гэж юу вэ? Өөх тос хэрхэн үүсэх вэ гэдэг зэрэг ойлголтыг бол хим биологи хичээлээс нь өгсөн. За мөн одоо өөх тосыг ашиглан юу хийх боломжтой вэ? За ингээд одоо шүлтийн урвалаар савн яаж гаргаж авах вэ гэдэг талаар бол одоо хүүхдүүдтэй ерөнхий ойлголтыг өгөөд за ангийн хичээлийнхээ одоо гол агуулгуудыг бол оруулж өгсөн байгаа. За үүний дараа өөх тосны гидролиз буюу савнжих хуруулаа за хатуу савн болон шингэн савн яаж гаргаж авахыг одоо практик хэрэглэн дээр хүүхдүүдэд туршилт хийлгэн судлуулсан. Самбар төлөлтийг бол дараах байдлаар хийсэн. За өндөө энэ хэсгээс хэдүүлээ одоо сурагчид маань за хэрхэн яаж туршилтаа хийснийг харцгаая.
5 хураглын интерасл буюу за гаргаа авсан сурагчдын маань гаргаа авсан бүтээлийг харуулж байна. За өөрсдийнхөө давчирсан за хэвийн өөрсдийн одоо тий өнрийн одоо дуртай өнгө өнрөө оруулаад бүтээлээ оруулсан байгаа. Түүнийг бүх талаар нь хүмүүжүүлэх гэвэл за түүнийг тал бүрээр судалж үзэх хэрэгтэй. За КД Ушинский одоо хэлсэн байгаа. За интерас хичээл бол одоо энд бол хамгийн одоо тохиромжтой хичээл гэж бол үзэж байгаа. За ирээдүйн чиглэл нь хичээл хоорондын уялдаа холбоог улам сайжруулах, суралцагчдын амьдралд ойр бодит хэрэглээтэй сургалтын хандлагыг дэмжих зүйтэй гэж үзэж байна. Анхаарал тавьсан явдал баярлалаа.